Сайн байцгаана уу? Энд байна. За Ром номын 8-ын 14-өөс 18-ыг уншиж гэж үзсэн юм. Учир нь Бурхны сүнсээр удирдуулж байгаа бүхэн нь Бурхны хүүгүүд юм аа. Тэгэхээр бид Бурхны сүнсээр удирдуулж байгаа үед бид Бурхны хүүгүүд болно. Дахин айдас түргэх боолчдын сүнсийг та нар хүлээн аваагүй. Харин өвчлийн сүнсийг хүлээн авсан билээ. Түүгээр бид аав, эцэг минь гэж дууддаг. Бидний Бурхны хүүхдүүд гэдэг сүнс өөрөө бидний сүнстэй хамт гэрчилдэг. Хэрэг бид хүүхдүүд нь юм бол өв залгамжлагчид нь бас мөн. Христтэй хамт алдаршуулгахын тулд хэрэг бид үнэхээр түүнтэй хамт зовдог юм бол бид Бурхны өв залгамжт бөгөөд Христийн хамтран залгамжлагчд юм аа. Учир нь энэхүү өнөө үеийн зовлонгууд нь бидэнд дэвшигдэх тэрхүү алдартай зөвлөшгүй гэж би боддог. Тэгэхээр үнэхээр зовлонгийн тухай болон хавчлагын тухай ярьсан байна л да. Матай 5:11-аас 12. Зөвхт байдлын төлөө хавчигдсан хүмүүс өрөөлтөө ёо. Учир нь Тэнгэрийн хаанчл бол тэднийх юм аа. Надаас болж та нарыг хүмүүс доромжилж, хавчиж, хурамчаар та нарын эсрэг зүсэн бүрийн хорон мууд ярихад та нар өрөөлтөө ёо. Тэнгэр дэх шагналтай агуу учир баярлцгаа. Мөн баяр хөөртэй байцгаа. Учир нь та нараас өмнө байсан иш үзүүлэгчдэд тэд инх хавцсан юм аа гэж. Матай 5:10-12. Зөвхт байдлын төлөө хавчигдсан хүмүүс өрөөлтөө ёо гэж. Тэр үнээр буруу юм яг тавчиж байгаа бол мэдээж буруу. Зөвхт байдлын шин төлөө хүмүүс хавчиж байгаа бол та өрөөлтөө ёо гэж хэлсэн. Хавчигдах үед хүмүүс за өрөөлтөө ёо, хавчсандаа өрөөлтөө ёо гэж хэлэхэд амархан байдаг л да. Гэтэ жинхнээсээ хавчигдах үед үнэхээр хэцүү байдаг. Ялангуяа хайртай дотны чинь хүмүүс аав ээж чинь эсвэл хамт бүр залбирдаг хүн чинь бүр итгэдэг байсан тэр хүмүүс чинь хавчих үед үнэхээр амархан байдаггүй. Пастор хүртэл авчаад бүр үнэхээр маш хэцүү байдаг шүү. Тэгэхээр надаас хойш та нарыг хүмүүс доромжилж хавчиж хурамчаар та нарын эсрэг зүсэн бүрийн хорон мөг ярихад гэж. Тэгэхээр хурамчаар зүсэн бүрийн хорон мөг ярих тэм тохиолдол үнэхээр гардаг. Ахлагч пасторд хүртэл гэж ярьжсэн тохиолдлыг биднэ. Тэгэхээр тэр тохиолдолд нөр гомддог хүн юм болохоор. Гэтэ хэдий тийм боловч бид нар гомдохгүй яах ёстой байна. Харин баярлан хүрэх ёстой гинэ. Ягаад гэвэл та нар өрөөлтөө гэж хэлсэн байгаа. Энэ үед үнэхээр өрөөл бас хавчигдах үед өрөөлтөө байдаг байгаа. Махан бид нар ч гэсэн тэнгэр дэх шагналтай агуу учир баярлцгаа гэж. Тэгэхээр дээр байгаа шагналаа бид нар доороо хаашаа заримдаа доошоо татах бас боломжууд байдаг. Энэ үед түр хэрэглэе гэд. Тэгэхээр дээрх шагнал нь алга болчихно гэсэн үг биш л дээ. Харьцангуй. Тэгэхээр учир нь танаас өмнө байсан иш үзүүлэгчдэд тэд ийхүү хавцсан маа гэж. Тэр ингээд хавчиж байгаа хүмүүсийг харахад ямар хүмүүс нь хавчд юм бэ гэж заримдаа хардаг л та. Ингээд сайн анзаарахаар бурхан одоо тухайн үнийг зовлон давтах байдлаар хавчиж байгаа тийм тохиолдол байсан байдаг л та. Тэр тохиолдолд бол илүү хүчтэй болдог. Зарим үед үнэхээр чөтгөр хавчиж яадаг байгаа. Тэр үед та бас босоод эднэртэй тулалдах хэрэгтэй болдог. Зарим тохиолдол хаана юу хавцсан мэддэхгүй мөртлөө хавчигдаж явах тохиолдол бас байдаг. Тэр тохиолдолд өрөөлтөө яа гэж өнгөрнө гэсэн үг. Гэтэ ер нь амархан биш. Тэгээ хавчиж байгаа тэр хүмүүсийг харахаар голцоо Иесусыг хавцсан хүмүүсийг харахаар парсажууд тавцсан байдаг. Алавтай юм шиг хажууд нь тэр үг зааж ятна хажууд нь суугаад л бүх үгийн өөдөд байж идэг. Иесусийн эдгээс хүмүүс түрийг хавчдаггүй л та яагаад миний нүдийг эдгээч гэвч харин ч баярлаад өнгөрдөг. Одоо Иесусийн чөлөөсөн хүмүүс Иесусыг хавчихгүй. Ингээд тэр Иесусийн талд байдаг. Иесусийн эдгээс хүмүүс түүнийг хавчдаггүй байгаа. Харин өөр хүмүүс л түүнийг хавчдаг байгаа. Хажуудлаас нь хараад эдгэрлийг харж байгаа хүмүүс хүртэл чи яагаад бүцөөдөр хүн эдгээч үү? Нөгөө эдгэрж байгаа хүнийг бодохын оронд нөгөө сайн мэдээг ч юм уу ярьж байгаа сайн мэдээ сонсоод одоо тэр хүн Иесусыг хүлээж авч байгааг харахын оронд ингээд байханд буруу гэж хардаг. Жишээлбэл манай Библийн хичээлд битээ орох юм бол чи тэр чигээр яваараа орж болохгүй шүү гэд манай Библийн хичээлд орж исэн хүмүүсийг хавчдаг. Зэм пастор ахлагч нар би мэднэ л дээ. Тэгээд тэр хүмүүс яагаад тэр хүмүүсийн эдгэрлийг тэр хүмүүсийн чөлөөлтийг тэр хүмүүсийн бас сайн мэдээг сонсохыг бодохгүй байгааг бирээс ойлгодоггүй. Адилхан бид өөр эргэтэн өөрсдийнхээ ажлыг хийж байгаа. Тэгэхээр өөрсдийнхээ ажлыг хийж байгаа нэгсэндээ өөрөө эргэтэнгүүд байгаа. Биеийн эргэтнүүд. Биеийн эргэтэн нэг эргэтнийг боомлох нь нөгөө эргэтнээ боомлох нь зөв зүйлтэй ерөөсөө биш. Ялангуяа хаанчлалын төлөө хамтдаа зүтгэж байгаа бол
Харин хаамчлалын төлөө биш байх юм бол одоо хавчдах нь аргагүй шүү дээ. Чөтгөр бол мэдээж биднийг хавччаал тараа. Хавчдаж байгаа бол яагаад юрэлтэй юм бэ гэхээр та эзний ажлыг хийж байна гэсэн үг. Яагаад вэ гэж юм уу? Яг бол зөвхт байдлын төлөө хавчдсан. Дээрээс нь тэнгэрдэх чангалтай агуу болно. Тэгээд хавчдаж байна гэдэг бол хэрвээ таныг чөтгөр хавчиж байгаа бол юм бол та сайн Бурхны талд байна гэсэн үг үстэй. Тэгэд энэ зовлон бол яг Христтэй хамт алдаршуулгахын тулд бид үнэхээр түүнтэй хамт зовдсон бол бид Бурхны өв залгамжлагчд болно гэж. Тэгэхээр бидэнд ишгдэг алдрын хажууд үнэхээр түр зүрийн зовлон бол өнөөгийн зовлонгууд бол юу ч биш юм аа. Тийм учраас та алсыгаа хараад харин тэр хавчиж байгаа хүмүүсийг өрөөгөөд нүдчхэн нэгдэх болтугай эзэн Бурхныг мэдэх болтугай гэд сайн өрөөх хэрэгтэй гэсэн үг. Тэгээд энэ бүх зүйл түр зурах гэдгийг юусаа мартаж болохгүй. Тэгээ ер нь бол завтаа хүмүүс л хүнийг хавчиж муулж идэг. Тэр хүмүүсийг өрөөгөөд үнэхээр тэр Бурхнаас цохиулахгүй одоо үнэхээр арслангийн амарт оруулахгүй хүмүүс яг үлээ. Жишээлбэл Даниэлийг хавчдаг. Албан тушаалаас авах гэж оролддог. Тэгээд нөгөө хүмүүс нь өөртөө арслангийн аманд орчдөг үстэй. Тэр арслангийн аманд битээ орочоосоо гэж яах ёстой юм. Тэр хүмүүсийн төлөө залбирах ёстой гэсэн үг. Зөвхт байдлынхаа төлөө Даниэл яадаг үлээ арслангийн аманд ортоггүй. Бурхан арслангийн амыг хамгаалах тэнгэрлэгч явуулдаг байна. Түүнтэй адилхан таныг бас яг үнэхээр тийм хэцүү байдалд орох юм бол Бурхан хамгаалдаг. Бурхан үнэхээр хамгаалдаг шүү. Хамгаалдаг гэдэг нь бүлэндээ олон ишлэл дээр байдаг ба. Та нар сургаалт уугс уншаараа тэгээд бас дуулал ном уншаараа харах юм бол Бурхан үнэхээр хамгаалдаг байгаа. За жишээлбэл 5 дахь Бурханы үг бүр соригдсон. Тэрээр өөрийнх нь дотор хорогдохсод бамбаа юм аа гэж. Соригдсон гэдэг нь Бурханы үг бол текстэгдсэн Бурханы үг бол үнэн үг шүү гэж яг англиар унших юм бол тэгээд өөрийнх нь зорж очсон хүмүүсийг Бурхан бол хамгаалдаг бамбаа юм аа гэж орчуулсан байдаг. Тэр үнэхээр өөрийнх нь зорих үед Бурхан таныг хамгаална. Тэгээд хавчигсад өрөөлтөөё. Тэгээд хавчигдж байгаа хүмүүс байх юм бол тэр хүмүүсийг бас хайрлаараа тэр хүмүүсийг бас нэгүүлсээрэй гэж хэлмээр байна.